Ромын тоо эдийн засгийн хөгжлөд дагаад хятад улс гадны орнуудад аялалж үйлчлэлээр том дүнтэй хөрөнгө оруулалт хийж байна. Мөнхийн хөршийн тухайд Монгол улс жуулчдад байнга нээлттэйг уламжилсан юм. Салбарын сайдаас 16 салбарт нөлөө бүхий жуулчлалыг хэрхэн хамтран явуулах талаар тодорхойллоо. Арон 6 орчим салбарыг хамарсан том салбар. Тэр утга агуулгын хүрээнд бид нар зөвхөн жуулчин татгатай холбоо гэх асуудлыг хөндөхгүй байгаа. Өөрөөр хэлбэл хөрөнгө оруулалттай цуг авах. Хөрөнгө оруулагчдын сонирхлыг татах. Энэ ажлуудыг бид нар хийж байгаа гэсэн үг. За бүгд хамт хатад ард усад энэ удаагийн хийж байгаа Монгол Улсын ерхий сайдын ажлын үр бол аюулгүй асуудлууд томоохон хэмжээтэ хөндөгдөж байна. За ялангуяа хил орчмын аялал жуулчлал мөн одоо цайны их зам боё одоо Оросын холбооны улс, Монгол улс, бүгд наймдах хятад ард улс гэсэн энэ үс нутгийн хэмжээний аялал жуулчлалыг хөгжүүлэх асуудлууд хөндөгдөж байна. Агаарын тээврийн либералчлал буюу Монголын одоо мэд компаниас бусад авиа компаниудыг бүгд наймдах хятад ард улсын одоо бусад хотууд руу нисгэх мөн одоо Эрч хангаас бусад авиа компаниудыг Монгол улс руу нисгэх энэ асуудлуудыг бид нар бас давхар хөндөж байна. За аялал жуулчлалын тухай хуулийн шинжилсэн найрлага 2023 оны 5 сарын 4-ний өдөр батлагдсантай холбогдуулаад одоо эрхцүү орчин дээр өөрчлөлт орсон учраас гадны хөрөнгө оруулагчид бол аялал жуулчлалын салбарт бол хөрөнгө оруулах гэдэг нь шийтгэл төгс болсон байна. За үүн дотор явгаад одоо жишээ нь аялал жуулчлалын салбарт хөрөнгө оруулах ихтэй өмжилтэй байна гэхээр аялал жуулчлалын тухай хуулийн дотор бол жишээлбэл жуулчтай аюулгүй байдлыг бид нар маш сайн оруулж гисэн. Дээрэс нь бол хил орчмын аялал жуулчлалыг бид нар аль бас оруулж өгч чадсан. За дээрэс нь одоо арын цорын байгууллагч хөө цэг байгуулах юм бол тэр тодорхой хэмжээнд бол аж ахуйн орлогын дотроос чөлөөлөх хэлбэрээр 100% буцаа мөнгөийг олох. За тур оператор компани Монгол улсад одоо жишээ нь ажиллаж байгаа тохиолдолд шинээр байгуулагдсан тохиолдолд бол 5 жилийн хугацаанд 100% дотроос чөлөөлөгдөх гэдэг юм. Ингээд Монгол улсын ерөнхий сайдын ярьж байгаа, хэлж байгаа, бодлогын төвшөнд гарч ирж байгаа бүх зүйлс маань бол хууль эрх зүйн орчин дээр сууж өгч байгаа гэсэн үг. Энэ утга агуулгын хөрөнд бол аль болох хөрөнгө оруулагчдыг дэмжих, хөрөнгө оруулагчдын эрх зүйн орчныг сайжруулах буюу хамгаалах ажлууд Монгол улсад сайн хийгдэж, энэ нь өөрөө тодорхой хэмжээнд гадаадад бусад орнуудад бас мэдээлэл болж ирсэн байна. Тэгэхээр ер нь өнөөдрийн арга хэмжээнд ер нь хөрөнгө оруулагч олцсон үйл гэж байдаг. Нийт ер нь хэдэн хүн оролцсон? Тэгээ сар өрөө нэг нүрэ. Жишээлбэл манай аялал жуулчлалын салбарт гэж тооцох юм бол бид нар өдөр бүгднайд хятад ард улсын хамгийн том 22 аж ахуйн нэгжтэй аялал жуулчлалын бизнес эрхлэгчтэй уулзлаа. За дийлэнх нь бол Монгол улсад аялал жуулчлалын чиглэлээр хөрөнгө оруулъя гэдэг ийм саналтай байна. Ерөнхий сайдын аялалтай холбоотой мэдээлүүдийг бол бүх сувгаар авсан байна. За үүнтэй холбоотойж Монгол улс бол аюулгүй хөрөнгө оруулалтыг хамгаалдаг эрх зүйн орчныг маш сайжруулж байгаа тодорхой хэмжээнд татварын хөнгөлтөө сахиулаад тодорхой хөнгөлт дэмжлэгүүдийг маш сайлгаж байгаа юм байна гэдэг бол сайн ойлгож авсан байна. Welcome to Mongolia буюу энэ Монгол тавтай морил арга хэмжээний үр бол 300 гаруй оролцогч бол оролцлоо. Тэгээ энд бол ялангуяа Монголын компаниуд бүгдээд хатад ард улсын компаниудтай нэтворкинг буюу одоо хамтын ажиллагааг эхлүүлэх. За ялангуяа ерөнхий сайдын ажлын үеэр бол маш олон гэрээ контрактууд чиглэл хийгдлээ. Сая хамгийн сүүлд ихе зам дээр үйлчлэн амдар шилэн 2.8 тэрбум долларын гэрээ контракт хүртэл хийж чадчих шидэ бай. Манай аялал жуулчлалын салбар, байгаль орчны салбар жишээлбэл бидний өнөөдөр хүртэл нөгөө яриад байгаа мазаалаа, говийн мазаалаа бид хэрхэн хамгаалах юм бэ? Энэ өөрөө говийн мазаалаа маань тодорхой хэмжээнд одоо жишээлбэл бүгдэнд хатад ард улсын тал руу ороод буцаад орсон тохиолдлууч их байдаг. Тэгээ энэ утга агуулгын хуурын ч гэсэн ер нь энэ мазаалаа гэдэг амтныг хамттай өсгөх үржүүлэх тодорхой хэмжээнд техникийн туслалт дэмжлэг үзүүлнэ гэдэг дээр бол бүгдэнд хатад ард улсын талтаа бол хэлцээр хийлээ. Дээрэс нь бол цөлжилт болон уур амьсгалын өөрчлөлт төр маш их анхаарал татсан асуудлууд байна. Үүн дээр бол мөн одоо хэлцээрийн төвшөнд бид нар тодорхой ажлуудыг маш сайн хийж чадлаа. Утгахгүй одоо бүгдэнд хатад ард улсын талаас бол цөлжилт болон уур амьсгалын судалгаа шинжилгээний багийн бас Монгол улсад илгээх. За аялал жуулчлалын салбарт бол 9-р сард болох Ухаан хотод болох юм байна. Ухаанд болох 3 улсын аялал жуулчлалын сайд нарын дээд хэмжээний уулзалтаар бол их цайны замын буюу одоо бүс нутгийн аялал жуулчлалыг хөгжүүлэх томоохон шийдвэр гаргах ийм хэлцэл бид нар сурч байна.